Ханилжилтэй болооч ээ. Энэ нөхөн чи чиний цалин аваад дууссан. Одоо миний цалин авч дууслаа. Тэгвэл наад чи бүр хизээл бүтэхгүй юм байна. За. Би ямар ч юм одоо уух гэсэн биш. Чи чинь ашигтай хүүхэд. Яаж яах вэ? Хөхөө! Дурлсан охин нэг удаа ч гэсэн болцоонд орж үзсэн үү? Чи ч ойлгохгүй. Би чамтай болцоонд явж үзмээр ээ. Би дурлцээ. Ха? Хайр дуудлахад үл тэлцээ. Тэнхтэй байсаа юу? Юу гэсэн үг юм? Гуатал шарын дөрөв юм байгаа шүү. Чимэгч. Намаг уучлаа. Би тань хайртай. Чи болооч ээ. Чи ичихгүй байна уу? Би чирэмсэн. Ир хүмжигч. Халуун дулаа үг. Хайр халамж их хүсдэг юм байна. Хөөе минь аваач тэр юм уу? Ахич энэ тэрүүгээр ийм ийм яриад байвал чи энэ төш нуханд орох болш шүү. Май цай. Үгээр. Ой, яа чи нөө?